Тэр 38-39-ийн жагсаалтын 38-ыг нам сонгоно, аль эсвэл нам сонгохгүйгээр тэнд байгаа намын нэр дэвшигчийг сонгоно гэж ингэж дахин дахин дуулдаад байна л да. Энэ яг юу гэсэн үг юм бэ? Намын сонгохгүй болвол намын нэр дэвшигчийг сонгочвол тэр нэр дэвшигчийн сандыг намдаар тоолно гэдэг юм уу? Энэ чинь тухайн хувь нэр дэвшигчийг сонгочоод энийг тухайн намын сандаар нэмж тоолно гэдэг агуулга сүүлийн үед ингэж дуулдаад байхаар тэрэн дээр нэгэн тийм эргэлзээ олон зүйлүүд зарчмын асуудлууд байгаа учраас ямар ч ихлээд энийг нэг тодруулчихъя. Хоёрдугаарт нь сонгуулийн хорооноос та нар түрүүн нэг бас нэг гишүүний асуултанд гарч ирсэн техникийн хувьд хэрвээ 38 болвол хэрвээ 28 болвол тэгээд 30-ад нам болвол янз бүрийн хувилбараар тооцоход сандлын хар машин сонгогчийн нөө хууцыг унших бүрэн боломжтой. Магадгүй энэ 500-аас 1000 нэр дэвшигч гарах нь байна л гарах нь байна л да. Тэгээд энэ дээр нам мажилтарын нэр дэвшигчгээ дугуултууд гарах юм байна. Дахиад дээрэс нь намаасаа гадна листен тодорхой нэр дэвшигчийг бол 3-аас доошгүй нэр дэвшигчийг сонгох юм байна. Тэгээд 500-аас 1000-ад хүний асуудал гарах юм байна. Түрүүн би сонссноор 50 хэдийн инч сантиметр ч гэлөө инч ч гэлөө ингээд үцхэд техникийн хувьд аль ч хуйлураар авахд бүрэн боломжтой гэж сонссон үнэн үү? Энийн дээр нэг нэмэт тайлбар өгөөч. Хоёрдугаарт нь сонгуулийн хорооноос сонгогчийн нэрсийн жагсаалтын нэгдсэн бүртгэл гэдгийг бид нар өргөн барьсан хууль дээр оруулж байгаа. Энэ сонгогчийн нэрсийн жагсаалтын нэгдсэн бүртгэл. Ер нь сонгуулийн бүдлэн гэдэг зүйл ярьдаг. Энэ чинь нэг хэсэг нь хар машинтай холбоотой байна гэдэг, нөгөө хэсэг нь нэрсийн жагсаалт, нэрсийн бүртгэл дээр холбоотой байна гэдэг нэг ийм хоёр их томоохон тийм хардлага сэрдлэг үл ойлголцол яваад байгаа. Тэгэхээр энэ нэрсийн жагсаалттар нэгдсэн бүртгэл байдгүйгээс болоод 2500 санал авах байр, 2500 санал тоолох машин дээр тус тусдаа давхцсан нэр очоод байна гэдэг ийм хардлах сэрдлэг одоо иргэдийн дотор тодорхой хэмжээгээр энэ сонгуульд оролцдог энэ нэгэн ойр явд хүмүүсийн дотор тийм нэг мэдээлэл байгаад байдаг. Тэгэхээр энэ нэгдсэн жагсаалт гэдэг зүйл дээр сонгуулийн ерөнхий хороо ямар бодол санал тавина? Одоо ч гэсэн тийм иргэдийн нэгдсэн бүртгэлээс бид нар улсын бүртгэлээс авдгаа гэж бас хэлэх байх. Тэгвэл дээр нөгөө дэд хороондор сонгуулийн ерөнхий хороонд аргыг байж хахад бас одоогор нэгдсэн бүртгэл байдгүй гэдэг нэг үг гарч ирсэн. Та тэгэхээр энэ бүгдийг нэгтгэхэд тэр хар машинаас гадна сонгогчийн жагсаалттай холбоотой нэг юм үл ойлголцол байдаг та нэг хариулт өгөөч. Тэр энэс сэргийлсэн нэгдсэн бүртгэл гэдэг зүйлийг хэрхэн яаж бий болгож болох вэ? Энийн дээр та нэг хариулт өгөөч. Цогцролын гишүүний асуултанд Нямагийн их хөлт гишүүн хариулъя. Дараа нь нэмээд ажлын хэсэг хариулъя. За, өргөн барьсан сонгуулийн төслийн заалтаар бол иргэн хүн хоёр санал өгнө. Нэгдүгээрт тойрогт нэр дэвшиж байгаа хүнийхээ төлөө санал өгнө, тийм ээ. Тойрог дээрх санал өгнө. За, хоёрдугаарт хоёр дахь санал нь бол хоёр варианттай байхгүй юу? Эсвэл намын төлөө өгнө. Жишээлбэл би за хүн ч яах вэ? Ер нь нам бүхэлдээ юу чадах юм? Ямар мөрийн хөтөлбөр дэвшүүлж байгаа? Ямар түүхтэй, уламжлалтай явж ирсэн юм? Энэ талаас нь бодоод ер нь би бодлого талд нь намаа өгнө гэд хүн харалгүйгээр намуудын мөрийн хөтөлбөрүүдийг харьцуулж байгаа санаа өг санал өгдөг тийм юм биш үү? Ер нь бид нар цаашдаа энэ лүү нэлээх хандуулах ёстой юм болов уу гэж би боддог. Тэр тохиолдолд намын төлөө санал өгч тэгэл гүйцээ тэр хүний хоёр санал гүйцээ. Тойрогт өгсөн намд өгсөн. Эсвэл тойрогт өгчөөд одоо манай зарим гүшүүд яриад байгаа шиг хүнээ таньжиж өгнө. Би хүндэл өгнө. Түүнээс одоо тэр нам ам мөрийн хөтөлбөр нь надад хамаагүй гэж бодвол нөгөө нэр дэвшүүлсэн хүмүүс судалж байгаа нэг хүний төлөө санал өгч нэг хүний төлөө. Өөрөөр хэлвэл тэр хүн цаад утгаараа бол тэр намаас нэр дэвшсэн хүний төлөө өгж байгаа бол тэр намын төлөө л өгж ийн гэсэн үг шүү дээ. Тийм ээ? Ингээд хоёр санал тэр хүний санал нь тоологдно. Нэг хүнээс хоёр санал тоологдно. Тойрогтын нэг төлөө өгөө нам юм уу намаас дэвшүүлсэн хэний төлөө санал өгдөг юм хоёр санал тоологдно. Тэгэд нам дөгсөн санал хүн дөгс одоо жагсаалтанд байгаа хүн дөгсөн санал хоёрын тоо нийлээд бол яг сонгогчдын тоотой нийлж явах хэрэгтэй. Ийм л зарчмаар явж байгаа. Давхардахгүй. Бас манайхан буруу ойлгоод өгш. Эхлээд нам дөгчөөд тэгээ хүн дөгчин тэгэхээр тэр хүн дөгсөн саналын дахиад нам дээр нь явчихна гэж. Тэгвэл энэ их утгагүй юм болох байх. Тэгэхээр ерөөсөө нэг хүн бол тойргийн төлөө нэг санал өгнө. Дараагийнх нь
намын юм уу? Тэр намаас төвсөн хүний төлөө. Тэг штэ. Тэг штэ. Жишээ нь ингэж болно штэ. Нэг хүн цогтөрлж байна. Мөрийн хөтөлбөрийг харж хагаад ардын намын төлөө санал өгч болъё гэж боддог тийм ээ. А хүнүүдийн харж байгаа хүнийг харж хагаад хүн дотроос нь бол би харин арчсан намын энэ хүнд өгнө гэд өгч болно штэ. Тэгвэл эцсийн дүндээ тэр чинь нэг л санал өгж байгаа гэсэн үг штэ. Ардын намын төлөөг юм чинь арчсан намын хүний төлөө өгчлөө. Эдгээр нь бүгдээрээ нийлж байгаа л нийт сонгогчдын тоо болно. Тэгэхээр наач нь бол асуудал байхгүй. Энэ талаас нь бас хүмүүс зөв ярьж ойлгох хэрэгтэй юм байлээ. За бусдад нь за ажлын хэсэг хариулъя. Ажлын хэсгийн 83 дугаар механик үг. Сонголтын өргөн хорооны дараа хариулъя. За цогтгэрлэгшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр бид нар бол энэ хуулийн төсөл дээр заагдсан нэр дэвшигтэй холбоотой бүх үзүүлэлтүүд дүүрэн байхаар тооцож бид нар бол хаширлаж тэгэд энэ саналын хуудсыг макет хийж үзсэн. Энийг өмнө нь бол одоо бүртгэл хямтын дэд хорон дээр бид нар бас яг макет хэлбэрээр нь үзүүлсэн. За техникийн ажилтнууд, инженер техникийн ажилтнуудтайгаа зөвлөлдсөн. За энийг яг одоо ийм болсон нөхцөлд хэрэгжилж болох эсгээр тэгээд техник манай одоо хэрэгжилж байгаа техникийн үзүүлэлт бол энэ саналын хуудсыг унших хүчин чадалтай. Аа тэгээд энийг болвол ийм нөхцлөөр хийгдсэн байхад болвол саналын хуудсыг болвол техник хэрэгсэл маань хүлээж авч уншина гэж ингэж үзэж байгаа. Тэгвэл яг одоо бид нар бол хамгийн дээд хязгаараар хийсэн учраас яг бодит байдал дээр бол саналын хуудс нь бол харьцангуй богино болох байхаа гэж одоо бид нар бодож байгаа. За нэрсийн чагсаалтаа холбоотой асуудал дээр таны юу та болвол манай хуулийн хэлцээний дараа Батэрд нь хариул. За ажлын хэсгийн 85 дугаар механик үг. Нимж хариулъя. За цогтгэрлэгшүүний асуултанд нимж хариулъя. За ер нь бид сонгогчдын нэрийн жагсаалт нэг баазтай байх. За сонгогч хаач явж исэн зөвхөн тэр нэгдсэн баазаас нь санал өгсөн өгөөг нь гардаг байх. Энэ чиглэл рүү бол бид нар ер нь цаашдаа явах ёстой. За энэ бол мэдээж техникийн үндсэн суурь дэд бүтцэдтэй бол шууд хамаардаг. За усан мөрчлөрийн газартаа бид нар хуулийн төслийг боловсруулах явцад бол яг энэ асуудлаар бас уулзч зохион байгуулсан. За ингээд бол сум хорооны төвшөнд бол одоогийн байдлаар бол энэ дэд бүтц бол бүрэн бүрдчихэд байгаа. Гэтэл хэсгийн хороод маань бол баг үздэгүр гардаг учраас бол тэн дээр бас яг бүрэн дүүрэн одоо энэ нэгдсэн нэг юм нэрэн жагсаалттай байна гэхээр бас техникийн хувьд бол дэд бүтцийн хувьд бол бас бүрэн шийдэгт боломжгүй байгаа. За ер нь бол энэ сонгогчдын нэрэн жагсаалтын ил тод байдлыг хангах хяналттай байлгах тал дээр өргөн барьсан хуулийн төсөл дээр хэд хэдэн зохицуултууд тусгагдсан байгаа. Тухайлах юм бол сонгогч энэ одоо хүсн төгөлдөр мөрдөгж байгаа их хурлын сонгуулийн тухай хуулиар бол зөвхөн өөрийнхөө мэдээлэлтэй танилцгал эрхтэй байсан бол энэ өргөн барьж байгаа төслөөр өөрийнхөө болон өөрийн хаяг дээр байгаа бусад хүмүүсийн нэртэй танилцахын боломжийг бүрдүүлж байгаа. Энэ маань өөрөлдөх юм бол манай хаяг дээр танихгүй хүн байна гэдэг энэ маргааныг эрт одоо шийдвэрлэх юм боломжийг нэг талаараа олгож байгаа. За нөгөө талаасаа сонгогчдын нэрийн жагсаалт үүлдэх энэ үйл ажиллагаан дээр сонгуульд орж байгаа нам эвсэл нэр дэвшигчээ за мөн сонгуулийн үйл ажиллагаанд хяналт хөндлөнгийн мониторинг хийдэг төрийн бус байгууллагууд бол хяналт тавих ёстой гэдэг дээр өнгөрсөн хугацаанд явагдсан хилцүүлгүүд төр бол саналууд гаргаж ирсэн. Тэгэхээр яг энэ санал дээр үндэслээд бол энэ сонгуульд оролцогч бүх талууд бол нэрийн жагсаалтын энэ үйл ажиллагаан дээр бол холбогдох журмын дагуу бол танилцаад хяналтаа тавих эрхтэй байх юм зохицуултыг бол нэмж тусгасан байгаа. За мөн дээрээс нь сонгуулийн ерөнхий хороон дээр нэрийн жагсаалтаа холбоотой гомдлууд ирэхэд бол яг сонгуулийн ерөнхий хороо шийдвэрлэх боломжгүй болчиход байдаг. Тэр энэ асуудлыг бол шийдвэрлэх нэг зохицуулт тусгасан. Тэрний үүхээр зэрэг сонгогчдын нэрийн жагсаалтаа холбоотой гомдлыг шаардлагатай гэж үзэх юм бол сонгуулийн ерөнхий хорооноос одоо улсын бүртгэлийн ерөнхий газар шаардлагатай мэдээлэл баримтуудаа гаргаж аваад зөрчлөгийг арилгах асуудлаар холбогдох байгууллагууд нь бол хугацаатай үүрэг даалгавар өгөх ийм эрхтэй байх юм нэмж ийм зохицуултууд бол тусгагдсан байгаа. За энэ сонгогчдын нэрийн жагсаалт болон санал тоолох төхөөрөмжийн бэлтгэл бэлэн байдал нөхөн бүрдүүлэлтэй холбоотой асуудлаар бол сонгогчийн бүртгэл хяналтын дэд хорон дээр бол яг нь хуулийн төсөл өргөн барьцсантай холбоотойгоор зэрэг энэ бэлтгэл ажлууд бол хийгдэж явж байгаа. Сонгуулийн ерөнхий хорооны хувьд энэ бүртгэл хяналтын дэд хорон дээр бол энэ техникийн нөхөн бүрдүүлэлтийн асуудлыг бол танилцуулга хийгээд ингээд явж байгаа. Баярлалаа.
За. Нэмж хариулах юм аа. За, Нямагийн их болдог шүү нэмж хариулъя. За, төрөн би хэлэхдээ тойрог дээр бол нэг л санал гэд хэлсэн. Гэхдээ бас хүмүүс буруу мэдээл очмогдгүй. Магадгүй зарим тойрог дээр 2003 оны мандаттай байж болно шүү дээ, тийм ээ. Мандатынхаа тоогоор санал өгчнө. А нөгөө хоёр нь бол миний төрөнд тайлбарласан байгаар. За. За, та нэмж юу гэж байна? Нэмж асуух гэж байна. За. За, цогт төрөлөг шүү. Тодруулж асууя. За, сүлийн хорооноос тэр нэг баазтай байх асуудлыг шийдэх хэрэгтэй л гэж юм л дээ. Энийн дээр ямар хэмжээний одоо нөөц бололцоо шаарддагдах юм? Цаг хугацаа, софтвер, олон зүйл. Яг энэний цаанд ч нэг хүн олон удаа санал өгөөд байна. Нэгдсэн бүртгэлтэй биш байна. Давхар бичгдээд байна гэдэг нэг юм хардлах сэрдлэг л яваад байгаа шүү дээ. Үнийн эсгийг мэдхгүй. Ийм маш том хэмжээний юм хардлах сэрдлэг яваад байгаа. Тэгэхээр энэний дээр ямар хэмжээний одоо хүн хүч нөөц бололцоо, хөрөнгө мөнгө юу хэрэгтэй? Софтвер, хардвер юу хэрэгтэй? Тэрэн дээр нэг юм хэлээч. Хоёрдугаар нь тэр инкол дараагаас та тэр за тойргийг нь орхичий. Жагсаалт хэсэг гэдэг чинь ерөнхийдөө бол энэ намын нэгдсэн бодлого авч явах гэж байгаа хэсэг. Гэтэл та тэрэн дээр жагсаалт хэсэг буюу профессионал хэсэгт хүн дуулчаад тэрийг намын саналд тоолно гэдэг юм. Энэ чинь яг жинхэнэ зарчмаараа энэ ямарваа нэгэн энэ профессионалын тухай яриа биш. Энэ чинь улс даяар бараг нэг тойргийн тухай том сосон байна. За, хариултын сумна зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Давасрын Инх амгалан Мөнхбаатар нарын удирдлагаар Хөсгөл аймгийн Ахмадын төлөөлөл Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За, та бүхэнийхээ ажил амьдралд хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн ирээ. За, цогт төрөл гишүүний тодруулгад хэн хариулах вэ? За, Инх бол гишүүн хариулъя. Нямагийн Инх бол гишүүн. За, намуудын төлөө өгөх санал нь ойлгомжтой тийм ээ, хөтөлбөртөө өгч юм шиг. А, жагсаалтанд байгаа хүмүүс дотроос аль нэг намын хэн нэгийг дугуулна гэдэг бол ерөнхийдөө таны хэлсэнтэй би санал нэг. Энэ бол улсын хэмжээнд том тойргоос сонгогдож байгаа гэсэн үг байхгүй юу? Гэхдээ танай намын хүнд өгсөн тэр тойрогч нь өөр. Агаггүй тэр өөр үшээ. За яг тэрийг та нар өөрснөрөө ойлгоод байгаа. Ер нь бол мөрийн хөтөлбөр өгч जैन, хүнд өгч जैन. Хүнд өгч जैन. Том ажиртаар өгч байгаа. Тэгэхдээ гэвч намын жагсаалт гаргаж байгаа юм чинь намын жагсаалтанд өгч जैन. Намын мөрийн хөтөлбөрт өгч जैन гэдэг чинь пропорционал руу өгж байгаа юм байхгүй юу? Тэгээ бид нар олж авсан арга нь энэ. Тэгэхгүй болохоор Төрүүчийн удаагийн сонгуулийн За, энэ хэлт гүшүүн гүүцэг харуулч. Гүүцэг харуулч. Төрүүчийн сонгуулийн 12 сарын сонгуулийг нөгөө холимогоор явуулсныг дагаж гарч байгаа гол оо шүүмжилч наатач байхгүй юу? Тэргүй хүн бүгдийн юм байна. Тэгээс ингэж ярьж штэ. Жагсаалтан дотор хүмүүс янз бүрийн юм хийчнэ намууд. Гэхдээ тэн дотроос нь сайн нь шилээд сонгогд. Тэгээд нэг нь танаа намаас дэвшсэн нэр дэвшгч юм бол арчсан намдаа л нэг оноо асарч, нэг санал асарч ийн гэсэн үг штэ. Намын чим өрөө хөтөлбөрт өгчлөө. Эсвэл бол танаа намаас дэвшсэн хүнийг хүнээ харж байгаа сонгох сонирхолтой хүн дэмжчлээ гэж болоход тэр ардын арчсан нам дээр л тооцохгүй шүү. Тэр хүнийг ардын нам дээр тооцохгүй шүү. За, цогт төрөл гишүүний асуултанд нэмж хариулъя. Хуулийн төсөл хамтран санаачлагч Доржон гишүүн хариулъя. За, Дорж хонд гишүүний микрофоныг өгөөрэй. Асуултанд хариулъя.
За баярлалаа. За тэгэхээр яг энэ ингээд бидний парламент дээр бас нэг талтаа гарах ёстой зүйл мөн үү гэвэл мөн. Ер нь бол 2012-16 оны тогтолцоо бол параллел тогтолцоо. Холмог биш, параллел тогтолцоо гэж ойлгох хэрэгтэй. А тэгээд тэр бол хаалтаа жагсаал буюу намд нь өгдөг, намын бодлогод нь өгдөг. Энэ тогтолцоо бол олон улсын жишг. А гэтэл нөгөө шүүмжлэл зарим нэг гишүүдийн шүүмжлэл болохоор нам биш хүнээ дугуулдаг баймаар байна гэсэн энэ шүүмжлэлээс болоод тэгвэл дараачийн асуудал нь жагсаалтаа нээе гэд. Тэг нээгээ явчих. Уг нь бол зарчим бол эхнийх нь зөв юм а. Тэгжээж улс төрийн нам тогтворчдаг, төлөвшдөг, институц бий болдог, бодлогоор өрсөлддөг. Уг нь энэ бол олон улсын жишг. Ингэжээж эмгтээчүүдийн төлөөлөл нөгөө бүлгүүдийн төлөөллөд орж ирж идэг. А энийгээ бол харин нөгөө ажлын хэсэг дээр зүгээр яриад явах нь бол зүйтэй. А тэгээд холимог тогтолцоо гэдэг бол хоорондоо ингээд уусдаг тогтолцоо шүүд. Энийг бол уг нь бид нар санал болгосон ихтэй ажлын хэсэг дээр Ядамбин Батэрдэн гишүүн асуултаа асууя.